За гişүүдийн өнөөдрийн амгалан айлтгая. За бид нар бол бас сая гişүүд бол нийлээ явлаа л да. Тойргууд дээр манай гişүүд сайн ажиллаа. За хоёр дахь нь бол бас гişүүд маань бүгдээрээ сандаа нэгтгээд санал дүгнэлтүүдээ ажлын хэсэгт хөргүүлээд өгч гисэн байгаа. Зөвхөн явж байхад бол ерөнхийдөө бол би нийтлэг уур амьсгалыг яаж харж байгаа нэхээр нийгэмд бол дэмжих тал нь өндөр байна гэж. Ер нь дэмжиж байна. Энийг хийхэн зүйтэй. Их хурлын гишүүдийнхаа энэ танилцуулгыг ингээд сонсож байхад бол ер нь ард иргэд маань хийхэн зүйтэй маа нөхцөл шаардлага нь одоо бүрдсэн байна гэдэг ийм зүйл бол давмгайлж ийн гэж ингэж ойлгож байгаа. Гэхдээ би энэ дээр нэг зүйлийг тодруулж янз бүрийн заалт руугаар орохгүйгээр ерөнхий зүйл тодруулах гэсэн. Яг тэгвэл тодорхой заалтуудаар бол ажлын хэсгүүд, за мөн байнгын хороод, гишүүд, бүлгийн хурлаар дүгнэлтээр маш сайн яриад нэлээд одоо юу гэдэг юм бэ? Сайн шигшээд авлаа гэж ингэж ойлгож байгаа. Сайн ч ажиллаж байна. Тэгэхдээ нэг ийм нийтлэг юм нь бол ер нь энэ нэг нам голж одоо олонхыг бүрдүүлж байгаа үед бол та нар бол энийг бас одоо нийгмийн консенсус зөвшөлтсөл бусад намууд нийгэм ард түмнээр ингэж хэлцүүлэх асуудлыг нэлээд тийм одоо гүнзгий хийх ёстой. Энэ зөвшөлтслийг бүрэн дүүрэн одоо хийж ээж батлах ёстой зүйл юм а гэж. Тэгээ энд бол улс төрийн намууд, иргэний нийгмийн төлөөллүүд, за мөн одоо ерөнхийлөгчийн институт гэдэг олон зүйлүүд орно шүү дээ, олон байгууллага. Тэгээ энэ тал дээр зөвшөлтсөл, ойлголцол, ярилцлага бол яг одоо сүүлийн энэ үед бол яаж хийгдсэн байна вэ? Ямар төвшөнд хийгдэж байна вэ? Хийхэн зүйтэй гэж хэдийгээр байгаа ч гэсэн мэдээж хэрэг эсэргүүцэж байгаа тодорхой хэсэг байж таараа 100% гэж юм байхгүй. Тэгэхээр яг энэ зөвшөлтсөл, ойлголцол ямар төвшөнд хийгдсэн байна вэ гэдгийг бас нэг ажлын хэсгээс тодруулмаар байгаа. Эхлээд. Их түвшин дарга ажлын хэсгээ төлөөлж хариулна. За өнгөрсөн 5 дахь өдөр 28-ны өдөр 6 сарын 28-ны өдөр улсын их хурлын гишүүд цуглаж ярьсан. За тэр бол тойрог дээрээ одоо энэ чимээгүй жоохон байхгүй юм уу? Энэ баасан хөгшөөнө жоохон түр яах вэ? Баасан хөгшөөнэ. Энэ Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24/2-т байнгын хорооны хуралдаанд тухайн байнгын хороонд хараалагддаг нийт гишүүдийн олон хүрэлцэн ирсэн бол түүнийг үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг авч хэлцэхэд хүчин төгөлдөр эрсдэлтэй гэж үзнэ гэж заасан байгаа. Тэгээд хуралдааны явц дундуур саад болж болохгүй, саад болж болохгүй. Та эрдсэндээ оролдоо. Эрдсэндээ ороод тэгээ өгөө хэлүүлэх хэл. Эсвэл энэ танхимыг гарах хэрэгтэй шин. Хинээс даалгавар авч энд хүрэлцэн ирчээд байгаа. Гадуур орой үд шин тент хүн амтнтай уулзаад ресторан баараар явдаг. Тэр нөхдүүдээсээ даалгавар аваад хурал өмүүлж шин. Одоо гар. Хуралдааны танхимыг орхихыг шаардж шүү. За тэр уулзалтан дээр юу ярьсан бэ гэвэл хэлцэсгээ шийдсэн өөрөөр хэлбэл нэгдүгээр хэлцүүлгээр тогтсон тэр 20 зүйл дээр ард иргэд сонгогчдод ямар хөө байр суурьтай байна вэ гэдгийг гишүүд маань сонсоод ажилласан тэр дүнгээ ярьсан байгаа. За энэ дээр ямар саналыг хэлсэн гэхээр тэрэнд оролцсон гишүүд бүгдээрээ ард нийт бол дэмжиж байна. Сонгогчд бол дэмжиж байна. Үндсэндээ бол дэмжиж байна. За энийг харин одоо батлахын зүйтэй олон жил одоо ярьлаа. 7 удаа үүний өмнө бол 7 удаа оролдлого хийсэн байна. Тэр бүр дээр дандаа ард нийтийн олон нийтийн сонгогчдын саналыг аваад байдаг. Тэгсэн хэрнээ ямар нэгэн хариу өгдөг үү? Ийм байдал байж болохгүй, цаашаа үргэлжлэж болохгүй. Тийм учраас одоо нэгэнт давхардсан тоогоор 5.5 сая орчим иргэдийн саналыг авцсан бол одоо энэ дээр ямар нэгэн том алхам хийх нь зүйтэй гэдгийг хэлж байна гэдгийг хуралдаанд оролцсон гишүүд бүгд хэлсэн. За ингэхээр энэ бол сонгогчд бол дэмжиж гэнэ гэсэн үг ээ.
За энэ 20 зүйл дээр баасан хөгшүүнэ. Та болчихол доо. Болчихол доо та баасан хөгшүүнэ. Энэ хүнийг нэг зогсоолж өгөөч. Энэ хэцүү байна. Хажуу талаас ингээ яриад ахаар бол ерөөсөө өөмүүлээд байна. За ийм байгаа. За ингээд энэний дагуу дараагийн төлөвлөсөн ажлууд бол хийгдсэн. Одоо бол ер нь үндсэндээ энэ яригдсан асуудлуудаар бол санал бол нэгдээд ажлын хэсгийн хүрээнд бол үндсэндээ бол дуусч байна. За ерөнхийлөгчийн институтийн зүгээс одоо манай их хурлын дарга болон бос хүмүүсийн хэлж байгаагаар энэ 2 дугаар хилцүүлгийн үеэс эхлээд одоо саналаа өгөх юм шиг байна. Өгөх одоо тийм зүйл бэлтгэж байгаа юм шиг байна гэдгийг хэлж байгаа. За мөн ардчилсан намаас бас одоо 2 дугаар хилцүүлгийн үед одоо бас одоо оролцох ийм одоо зүйлийг бас ярьж байна гэдгийг хэлж байгаа. За зарим намууд одоо ч гэсэн саналаа өгч байна. Өчигдөр гэхэд над дээр Монгол Ардын хувьсгалт намаас санал ирүүллээ. Ажлын хэсэгт танай намын тамгын газрын дарга Уланбаяр гэдэг хүний гарын үсгтээ тийм санал ирсэн байгаа. Энэчлэнгээр бол энэ 2 дугаар хилцүүлгээс эхлээд идэвхтэй оролцох ийм одоо шинжтэй байна.